Тэр өчигдрийн октооч дайрагч юм ааш юм бэ. Харин тийм. Анаа усын ахин ухын хийгээрэй гэж. Йоо, нараа бүр 1800 удаа missed call гшөө. Чи утсаа авал та хүчээ хүүрээ. 3 3 хоног чи хаагур юу вэ? Байна араа. Байна чи утсаа авал та. Би чамайг цондоо залгаад байхад яагаад утсаа авахгүй байгаа юм бэ? Хэнтэй хаагур. Харин уугнагийн нэг ахынх нь том ажилтан туслаа та. Үгүйстэй чи уугнаа. Тэр уугнатайгаа амьдраа тэр чигээрээ зайлаарай заяа чи. Би одоо чамайг тааж хүлээж авахгүй. Одоо очлоо хараа. Би чамайг хүлээж авахгүй. Чиний хор гараагүй. Юу хор мор гарсан гараагүй яриа. Миний одоо шоудах цаг дууссан. Одоо очлоо штэ. Тэгээд яриадсан. Нараа. Гараагүй байна. Одоо би чамайг хүлээж авахгүй. Одоо би чамаас саллаа. Ёстой эрдэнэ дээр мэдэж авсан. Юу салах вэ нараа одоо? Би ёстой үнэхээр чамтай ингэж амьдрахгүй байна. Одоо очих гээд байна. Би хараа энэ уугнагийн бензин дуусчаад байна. Хүлээж авахгүй. Над уугнатайгаа зайлаа чи. 351. 352. Аа, уугнаа. Явъя ой. 352. Хей, хөгшөө, сая Тэрэлж рүү шүү дээ. Цагт хэдэн пүрвэш явсан гэж хөгшөө? 352 пүрвэш явж. Хараад байна штэ. 121 дурдаа дандаа охидуудтай явж байгаа байхгүй гол нь. Гоё яана, гоё яана, гоё яана. Өчигдөр ингэвдээ сар ингэлээ. Өдөр тэжшин наали бэби. Уугнаа явъя. Яасан бэ хөгшөө, амьдрал гоё штэ. Гоё л ааш яагаад байгаа юм бэ? Зүгээр чилээд бүгдийг март, энэ байгалыг мэдэр, энэ байгалийн сайхан чи хөгшөө. Хоёр найз нь байна. Юунд ч битгий зов хөгшөө. Өгшнийг уучлаарай. Өгш нь бас ойлгоод байна. Тэгэхдээ бас найзуудтайгаа хэзээ ч одоо ингэж гоё яваач үгүй ч тийм биз дээ өгшөө. Гоё л байл да бөөн бөөнд тийм биз дээ. Нараа тэгээ ойлгохгүй штэ хамгийн. Хөгшөө, мань бол чамайг яг яаж зовж байгааг чи ойлгож чинь заяа. Үнэхээр сайн ойлгож чинь заяа. Тэгтээ штэ. Тэгтээ штэ. Чи штэ. Чи хүн байхгүй юу? Бүр тэрэлжид зусдаг найзыг маань бүр ийм болгоо альчих гэж дээ. Баяртай тулгаа минь баяртай. Чи гуниг болон үлдээх өө. Яа, гоё яана. Тулгаа өгшөө. Манайг уучлаарай. Манайг уучлаарай. Уучлаарай манай өгшөө. Гэтэ яг хөтэ гоё штэ тэгээд. Уугнаа манийгаа хот оруулаад тал та. Тэг машины бензин байхгүй байгаад нь штэ. Яаж тагаа юм бэ? Тэгээ бензин олон штэ мань өгшөө мөнгө олон. Хөш мөнгө ороод ирлээ ой. Нөгөө тэрэлжийн аниагаас чинь 20 к ороод ирлээ өгшөө. За өгш сүхээ өгшөө наадхандаа бензин ичтэй явъя. За эхлээд өгшөө юм идчихье. Төхөө. Мань аймар өлсөөд байна. Мань ёстой өлсөж чаддаггүй юм өгшөө. Өгшөө хот ороод юм идчихээч За өгшөө өгшөө өгшөө. Мань штэ. Хэзээ ч өлсөж сураагүй байхгүй өгшөө. Юу ч гэсэн юм идчихье төхөө. Тэгвэл арга нь олдоно. Мань юм идчих юм бол энэ машины чинь түрээд чамаагүй хот руу орчихно заа юу. Өгшөө. Аймар гоё мантан боо зэтгүү аа. Гоё штэ өгшөө заа юу. Тил тил. За оръё ой хоёроо оръё. За сайхан лавнаа. Яг өсч эхлэв шүү дээ өгшөө. Юу, мантун бууз 8 ширхгийг авчи. Тэгээд бага хугацаа байгаа танад байхгүй юу? За тэгвэл яачи? Мантун бууз аваад тэгээд нэг аяга өгчөөч төхөө. Танад ус гардаг үлөө. За. За маа өгшөө. Яа. Бүш өгшөө чи ганц л штэ. Наадах хуваагаад ичихгүй дөө хоёр. Чам долоо байна штэ өгшөө. Мань долоо арай чамаар нэг гол ордог шүү дээ. Өгшөө. Ямар сонин юм бэ өгшөө? За лавина бүр мань бүр яг турж өгч штэ. Мм. Ээж нэг юу лээ монго шүү дээ. Аа наагүй шүү. Нөгөө чинь юм блэ? Офицер тий. Энэ сэргэлэн штэ. Энэ маргадаг янзын гэдэг штэ энэ. Энээр штэ бүр марцганаа л мөнгө олоо штэ бүр. Манийхан өнгөрсөн амьдралаар эротик кино байвал юу юм PTV өстэй өгшөө. Хоёулаа баг инфлюенсер болмоор юм шүү тий өгшөө. Нэр амархан бах уу тий. Маар санахайг хэн ч хийж чадна штэ. Бас тийм амар аргаар бас тийм олоогүй шинээр ч бас хөдөлмөрч ярьж залуу шүү. Цуглуулсан оноогоо машин болгоор тэгээ зүгээр нөгөө CV app map уншуулаад тэгэл машин олчих юм уу тий? Энэ өгшөө CV ингэж байгаа байна. Одоо нөгөө CV-гээр үйлчлүүлэхдээ CV app-аа уншуулна уу гэж тэгээд идэгэн штэ. Тэгээ CV app-аа уншуулад цуглуулсан оноогоороо машинтай болох боломжтой байна. Тэгээ оноогоороо ингээд нөгөө point market рүү н ороод оноогоо идэвхжүүлээд машин нэг өрсөлдөж болох юм байлаа шүү нэрээ хоёр. Айгүй дажгүй байгааз эдний маркетинг бас зөв юм сэдсэн байгаа үстэй. Энэ CEO мөнгөтэй байх уу тий. Мөнгөтэй л байлгүй дээ. Нан CEO-гийн захирлын хүүхэд байсан бол тий. Бүр өдөр болгон ороод зүгээр мантон сота гэдэг байнга үнэг байдаг байх та тий. За. За дуусчлаа. Гарах уу? Гарах уу? Гараа гараа. Яа, ёстой гоё ш тий. Хурдан явъя. Яа. Затарч дууслаа. Юу вэ? Яагаад вэ гэсэн? Юу үнэ вэ? Бензин ихэд яад юм бэ хөөе? Ахаас 20к пакэж авч ирлээ. Нэг юм авчлаа гэж. Аа, энийг сэргэлээ. Энийг сэргэлээ. Миний найзын бас сэтгэл санаа жоохон бас тиймэрхүү байна. Найзын сэтгэл заслыг жоохон хий. За, Сүкөө өгшөө наад нөгөө аягаа авсан биз дээ өгшөө. Буцаад байгаа юм би. Яасан бэ өгшөө? Би гэр лүүгээ яарад гэж чамд хэлээ штэ. Чи яа уурлаад байгаа юм бэ? Би чамайг энд ямар чирээд авчирч ирчээд байгаа юу? Уурлахгүй яах юм? Би хүүхд рүүгээ яарад байна гэж чамд хэлээ штэ гөлөг минь. Сүкөө чи энийг авчдаа өгшөө. Уугнаа юу? Миний хоёр найз тайван байгаарай, тайван байгаарай, гол нь тайван шүү. Чи ямар аваа хадарсан бэ өгшөө? Чи юу? Чи хүүхэд ахаас надад зодуулж өсчөөдөө аалзан минь өө. Хүүхэд нас хамаа байхгүй шүү өгшөө. Үе өөрчлөгдөн шүү өгшөө. Өгшөө? Би чам нэг зохис тав ухаан алдуулна штэ уугнаа. Чи зогсох гээд байгаа юм зогсохгүй юм өгшөө. Тэрийг хэлч. Уугнаа чи бие барина шүү өгшөө. Чи хүн ална шүү өгшөө. Боль. Хүний өмнөөс хүүхэдтэй болсон юм шиг нэг банцан гаргаад байх юм чи ой. За чи бүр ингэж байгаа юм бэ те? Гоё штэ ой. Чам шиг юм найз байдгүй юм зөө уугнаа. Ямар гоё юм бэ? Бүр ингэж хүний чанарыг танина гэдэг ямар гоё юм бэ өгшөө? Үгүй юм уу аалз чи чаас. Зал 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 зал. Тулгаа. Тулгаа миний Би чамд хүн шиг хайраа гаргасан шүү. Хүн байж чадахгүй зүгээр алга бол. Сая гоё байсан биз дээ. Аймар happy байж байхад ингэж аймар vibe-ыг эвдэж байгаа байхгүй тийм ч шүү. Үнэ чи хаана юм? Аяг чинь байгаа биз дээ. За, за.